За та бүхэнд энэ өдрийн минь төргий. Сая бас одоо өнгөрсөн хуралдаанаар уг нь энэ 3 цогц асуудал хөгжлийн бодлого бичиг баримт орж ирэх ёстой байсан. Азтай нарчсан намын бүлгийн дарга ажлын 3 хоногийн завсарлага авч асуудал ингэж хойшилсан байгаа. Үнэхээр гишүүдэд унших, мэдэх, танилцах, материалыг үзэж судлах ийм хугацаа маш хомс байдагтай холбоотой энэ асуудлыг би бас хэлж байгаамаа. Аудитын газрын тайлан жишээ нь дүгнэлт 3 сарын 13-ны өдөр энд бичигдэж ирсэн байхад бидний гар дээр дөнгөж одоо тэр 5 дахь өдөр ирж явах жишээтэй өглөө. Тэгэхээр одоо улсын их хурлын тамгын газрын хяналт шинжилгээ үнэлгээний газрын тайлан тэрийг уншиж судлах хэрэгтэй болсон аудитын тайлантай танилцах засгийн газрын өртөө өгсөн тайлан гэдэг ийм олон тайлан санал дүгнэлтүүдийг уншихад бол бас тодорхой хугацаа ордог юм аа. За аудитын газар энэ одоо дүгнэлтэн дээр ингэсэн байгаа тайлан дээр энэ их анхаарал татлаа л да. Монгол улсыг 2021-с 25 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлийг хууль тогтоомжид заасан шаардлагын дагуу иж бүрэн судалгаа тооцоотой боловсруулаагүйгээс төлөвлөсөн хугацаанд хэрэгжихгүй гүйцэтгэлийг бодиттой үнэлэхэд хүндрэл учруулж нийгмийн эдийн засаг, байгаль орчны тогтвортой хөгжилд үзүүлэх үр нөлөөг бууруулж байна гэсэн юм дүгнэлт өгсөн байна. Тэгэхээр энэ дүгнэлт өгсөн энэ аудитын газрын хүмүүс одоо дарга энэ дээр одоо ямар дүгнэлт яагаад ийм дүгнэлт гаргах болов гэдгийг хэлж өгөөч. Эсвэл энэ хууль тогтоогч улсын их хурл үндсэн чиглэлийг баталсан улсын их хурлаа буруутгах гэдэг юм уу? Эсвэл одоо засгийн газартаа талцсах гэдэг нь үү? Энэ маш одоо гайхаш төрүүлсэн дүгнэлт боллоо гэж би харсан. За тэгээд энэ хөгжлийн 2024 оны төлөвлөгөөний тэргүүлэх чиглэлийн төсөл хөтөлбөр нийтдээ 65 байгаа. Үүнийг одоо их хурл үр дүнгүй тгээс 29 гэсэн ийм оноо өгсөн байгаа юм. Ингээд дүгнсэн байгаа. Яагаад энийг одоо энэ үр дүнгүй ийм төсөл хөтөлбөр гэд дүгнсэн юм болоо? Энэ тэргүүлэх үндсэн чиглэл дотор чин хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх, бизнесийн орчныг сайжруулах, аялал жуулчлалыг хөгжүүлэх, тийм ээ, экспортыг нэмэгдүүлэх, хүнсний хангамж, аюулгүй байдлыг одоо сайжруулах, Улаанбаатар хотын төгжрөл, агаарын бохирдлыг бууруулах гэд маш олон гол юм ажлуудыг одоо тусгацсан байтал энэ үзүүлэлтүүд бүгдээрээ тэг гэсэн одоо үнэлгээтэй гарцсан. Үнэхээр энэ дээр бүр сэтгэл дундуур байна. Тэгэхээр энэ засгийн газар ер нь өнөөдөр ажиллаа хийж байгаа мó үгүй юу гэдэг нь ч тодорхой бас. За аудитын газрын дарга 5 номер хариулъя. Загжав. За улсын хурлын 1000 ороод дарга ирэх гишүүдэд Батчин гишүүний асуултанд хариулъя. Бид нэр аудитыг яг байгаа байдал дээр нь үнэлсэн. Ер нь бол олон удаагийн хурал зөвлөгөөн дээр яриад байгаа л да. Ер нь энэ эдийн засгийн тооцоо судалгаа үнэлсэн муу байна гэдэг. Ийм л байгаа юм. Тэгээд ийм байгаа юмыг энэ байдал дээр нь дүгнсэн. Аудитыг бас дүгндэг олон улсын стандарт гэж байна. Тэр дагуугаар бид нар хараад усаад дүгнсэн. Тэгэхээр тэн дээр бол засгийн газрыг өмөрсөн талд нь орсон юм бол байхгүй.